Учраас одоо яг энэ хуулийн үндсэн дээр тоомтой судалгаа гаргаж оронтой нэмж чадсан гэдэг асуудал ярихад маш хэцүү. Би тэгээд энэ ажиллаад энэ шинэ хуулийн хэрэгжилтийг судалж санал боловсруулах ажлын хэсэг эрүү зөрчил тэр байцаа шийдэхгүүдээр ажлын хэсэг байгуулах гэдээ явж байна. Энийг судалж аж их хурлд бодтой юм ярихгүй бол болохгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт зохиомлоор ачаал ийж тийш болгох юмнууд явагдаад байгаа юм л да. Одоо энэ Монголд чинь хуучин нэг цөөхөн шүүгчээр эрүү эргэн захиргааны хэрэгүүдээ бүгдийг шийдчих болдог байсан юм шүү дээ. Тэгээ шүүгч нар нь бол эрүүгийнхаа юмэгч мэддэг, иргэнээч мэддэг, захиргаагаач мэддэг бүтэн хуульчдад болдог л байсан юм л да. Одоо цаг нь болоогүй байхад эрүүгийн захиргааны иргэнийгээ салгаа хийчихсэн. Тэгээ шүүх хурлд орж болдгоо л гаш чигсэн. Нэг шинжилгээ ч юм аа. Ингээд эндээс үүдэлт оронтой нэгхтэд байгаа байхгүй юу? 500-аа шүүгч ажиллаж байгаа нэг 100-аа шүүгчийн та нар авч чадахгүй нөхөн хангалттай хийлдэ. Одоо юугаа нэгхэд байгаа юм? Одоо байгаагаа гүйцэ чадахгүй гэж дээрэс нь оронтой нэмнэ гэдээ яриад байгаа. Энийг ер нь их хурл нэг авч үзэх цаг болсон. Одоо маш нухстай судалгаа хийх хэрэгтэй. Нэг шүүгчтэр захиргааны хэдэн хэрэг, эрүүгийн хэдэн хэрэг, иргэний хэдэн хэрэг шийдэж байгаа юм. Шүүгч ачаал чи энээс л гарч байгаа шүү дээ. Айгуу сонин юм сая би очиад байна. 6-аас 7 мянган хоригдл Монголд ял эдэлдэг л байсан юм л да. 62 оны эрүүгийн хуулиарч тийм байсан, 87-агийнхаар тийм байсан, 2002 оныхаар тийм байсан. Сая уртсан чинь хоригдлын тоо 3000 болчихсан байх юм. Шүүхэнх нь ачаал нэмэгдэж байна гэж орон тоо нэхэд байдаг, хоригдлынхан тоо 2 дахин буурчихсан байдаг чинь юу гэж ойлгох вэ жишээ? Энэ Монгол улсын их сургууль энэ тент чинь энэ логик мог гэдэг хичээл үздэг юм уу үздэг юм уу? Би бол тэр хичээл үзэжсэн юм шүү. Тэгэхээр наад юм чинь бол их нухстаа судалж яаж их хурлд тодорхой санал хэлэхгүй болохгүй байгаа маа. Энэ шинэ хуулиудын хэрэгжилт ямар хөдөлгөөн оруулахыг бол хуультай Монголын нөхцөлийг наажаж эцсийн нэг юм үнэн зург гаргаж ирж санал оруулахгүй бол өнөөдөр ачаад нэгтж байгаагаар уран тоо нэмэд байх юм бол ерөөсөн бүтэхгүй. Тэгээ энэ үндсэн хуулийн ч юм байгаа маа. Тэр үндсэн хуулийг баталж авах чинь бол тэргийн шүүхийн зохион байгуулалтаар баталчихсан юм аа. Тэр үед чинь бол эрүүргэн гэж ялгсан юм байхгүй ийм хуулийн нөхцөл байсан. Тэр үндсэн хуулийн заалт дотор ямар шүүх вэ? Дагансан шүүх байгуулна, төрөлжсөн шүүх байгуулна гэсэн нэг үг оруулсан. Төрөлжсөн шүүх гэдэг нь захиргааны шүүх, метийн шүүх л дээ. Ийм үндсэн хуулийн заалт байж байхад эрүү Зэ. Эмдэр сайд 1 минут. Тэгээ энэ шүүхийн ерөнхий зөвлөл энэ хэрэг зөрчлийнхаа байдлаар тун ухстай судалгаа манай яамтай хамтч хийвэл хамтч ажиллаж болно л доо. Тэнд нэг вант ус байгуулагдчихсан байгаа шүү дээ. Төсвийг ганцаараа мэддэг. Шудраг ёс явж яах гэж том лозунг нааж агаал уурцлт хийгээд байдаг. Ямар ч учиртай юм. Энийг нь ухстаавч үзэх хэрэгтэй. Энэ чинь Монголын шүүх шүү дээ. Монголын л прокурор шүү дээ. Одоо нэг хүн дээр ирж байгаа ачааллаар прокурор жишээ нь энээсээ л тоом авах хэрэгтэй. Хэдэн хэрэг шийдэж байгаа нэг прокурор гинж байгаа юм. Эрүүгийн хэдэн хэрэг уншиж байгаа.
Иргэний хэдэн хэрэг төрийг төлөж урдсчих. Захиргааны хэдэн хэрэг хинжих. Ийм ийм юмнуудаа сайн хамтар судлах хэрэгтэй. Хууль зүйн байнгаараа харин энэ Зэн юуны хуулийг хэр боддог нь мэдэхгүй. А? Заан Батар гэшүү.